Тамицхан үзэгчтэй ажлын өдөр нэвтрүүлгийн маань шинэ дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. За тэгэхээр удахгүй дэлхийн алдарт төгөлдөр хуурч хэлмар Газано манай улсад ирэх гэж байна. За үнтэй холбогдуулаад бид өнөөдөр студидтэй. За энэ хүү тоглолтыг зохион байгуулж байгаа. Лувсандорч болон за Кава Монгол брендийн захирал Батулзын нарын студидтэй уурж оролцуулж байна. За та хоёрт энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Ажлын өдрийн энэ сайхан нэвтрүүлгээр бас энэ телевизийн үзэгчтэй уулзж байгаа да. Маш баяртай байна. Тэгэхээр өмнө нь бас алдарт төгөлдөр хуурч манай улсад ирчихсэн шүү дээ тий. Тий 2011 оны 2014 оны 11 сарын 7-ны өдөр Кавай брендийн албаас нээлт Монголд болсон. Тэгээд Кавай компаниас нэр төгөлдөрч Хэлмэр Казановыг нээлтэн зориулж одоо урьдлахаар авчирсан. Тэгээд үнэхээр гайхамшиг үзүүлсэн л тий. Ингээд дэлхийн том төгөлдөр хуурч ямар байдгийг дэлхийн гайхамшигтай хөгжмөөр тоглох өөрөө ямар байдгийг гэдгийг монголчууд анхудаа тэр өдөр мэдэрсэн. Тэгээд манай нээлтэнд ирсэн тэр олон үзэгчид одоо Элмир Газановыг Монгол дахин урьж одоо бүрэн хэмжээний концерт тоглуулаач гэдэг хүсэлтийг өгдө жил гарам бид нэртгээ тавьсан. Тэгээд бид нэр Corporate Hotel and Convention Center-тэй хамтраад одоо Газановыг үзэгчдийн хүсэлтээр одоо энэ дахин авчрах тийм боломж олдож байгаа нь үнэхээр сайшаалтай юм болж байна. Тэгээд тоглолт маань ерөн хэзээ болох вэ тий? Тэгээд яг онцлог зүйлүүд нь юу ах юм бол? Тэгэхээр одоо Монголын урлагийн салбарт бол маш их тийм өсрэлттэй тийм шинэ үе эхэлж байна гэж хэлж байна л да. Одоо дөөрэс ихэд Чайковскийг төрүүлчлээ, BBC тусгай байр авчлаа. Урлагийн соёлын салбарт ер нь одоо өсөлтөн сая Азийн талантад бас тусгай байр авчлаа. Монголын урлагийн соёл юм шинэ юм ерэн шинэ тасралт ирж байна гэж хэлж байна л да. Тэгэхээр нэг талаасаа бол одоо монгол хүмүүс одоо авьяас л тийм суур чадвар потенциал нөөцөл байна л да. 3 сая хүн дотроос ингэж маш хүмүүс цойлж гарч ирж байна. Тэгэхээр одоо жишээлбэл тэд дөөрийн судлаачд бол сая тэгж ярьж байгаа гэж байгаа хөөе. Одоо монголын энэ дөөрийнх нь ер нь дийлдэхгүй болох нэ. Яг нэг Сомогийнх нь дийлдэхгүй болсон шүү дээ. Тэрэн шиг болох нэ гэж ярьж байгаа гэж байгаа хөөе. Тэгээд одоо дөөр балет те одоо алтан уугаас эхлээд Америкт 2-3 балетийнхэн бүжиглж байна. Гэх мэтлэн одоо дизайны урлаг дээр ихэл манай Францд одоо Renault гэдэг машины үйлдвэрт Монгол залуу одоо ингээд дизайн хийгээд явж байгаа ч тийм. Тэгэхээр яг энэ Монгол авиас чадрыг нөгөө хөгжих тийм хөрссөөр одоо дэлхийн стандартыг Монголд бас нэвтрүүлж хөгжүүлэх юм бол илүү их тийм амжилт гаргах, илүү их ингэж дэлхийд өрсөлдөх тийм боломж гарч ирж байгаа юм л да. Зөвхөн нэг тогоон дотор ингээд нэг ойр зур өрсөлдөх биш. Дэлхийд өрсөлдөх тийм потенциал байгаа. Тийм учраас corporate одоо хамт олон болоо ингээ хөрөнгө оруулалт хийгээд дэлхийн стандартын тайзыг ер нь Монголд бүтээя гэж зорьсон байгаа. Тэгээд сүүлийн 2 жилийн хугацаанд босгосон. Энэ бол яг дэлхийн одоо одууд Монголд ирээд тоглоход бүрэн боломжтой. Олон улсын яг стандартыг хангасан одоо тийм тайзны нээлтийг яг энэ 30-нд одоо хийх гэж байна. Яг энэ тайзныхаа нээлтэн дээр зориулаад бид нар дэлхийн алдартаа одоо төгөлдөр хуурчийг авчирье. А дээр нь бид нар бас Монгол хамтлагуудаа тэр тайзан дээр хамт тоглог тийм ээ. Манай Монголын хамтлаг дээр дэлхийн одоо хөгжимчтэй мөр зэрэгцээд тоглож чадах юмаа гэдэг бас харуулъя гэсэн ийм зорилгуудыг тавьж байгаа. Тэгээд дэлхийн стандарт тайз мөн одоо тоглож байгаа төгөлдөр хуур, Кава брэнд бол дэлхийд өөрө хүлэмжшүрэгдсэн хуур байдаг. За тэгээд дэлхийд хүлэмжшүрэгдсэн тоглооч гэх мэтлээ ингээд энийг манай Монголын залуучууд, урлаг сонирхогчид урлаг хийж авж байгаа өсөр үеийнхэн ирээдүйд түүнийг үзээд тэндээс илүү урам зориг аваад бид нар өршөлдөн шүү, бид нар чадах юм байна гэсэн ийм итгэл үнэмшил аваасаа гэдэг үндсэндээр одоо энэ бүхнийг зохион байгуулж байгаа. Тэгэхээр маш том гурван зүйл нэг төр тагцсан гэж ойлгож байна тийм. Дэлхийн алдартай төгөлдөр хуурч ирнэ. Дэлхийн тийм Монгол анх удаа дэлхийн стандарт нийцсэн тайцтай болж байгаа юм байна тийм. Тэгээ бас дээрэс нь Кава брэндийн төгөлдөр хуураар тоглож шүү дээ. Тэгэхээр би бас жоохон мэдхгүй байгаа үзэгч бас байгаа бах тийм. Брэндийн төгөлдөр хуурынхаа талаар тийм бас дэлхийн стандартын тайц гэж ярихаараа бас ямар стандартын тайцыг төгөл дэлхийн стандартын тайц гэдэг юм бэ гэсэн. Энэ хоёр зүйл дээр бас тайлбар их юм. Яг энэ тайцны үед ярих юм бол одоо Lady Gaga байдг юм уу, Madonna байдг юм уу те дэлхийн том одууд ирээд Монгол тоглоход энэ тайз нь өөрөө тэр том дэлхийн суперстаруудын одоо ч техник шаардлага хангах үс тийм өндөр зэрэглийн зал л та. Тэгэхээр одоо бид нар дэлхийн түвшний стандартын заалтай уулзлаа. Тэгэхээр дэлхийн түвшинд хүмүүс юм үзэж харах тийм нөхцөл болцонд бүрдчихнэ гэсэн үг. Урд нь одоо магадгүй ингээм том одуудыг авчир ихлээр техникийн шаардлага нь манай заалт дээрс хангаж чаддгүй. Тэгэхээр ирэх боломжгүй болчиход манайг тойрч инсэт идэг гэсэн. Одоо бол тэр асуудлыг иргэдэг корпорат бүрэн шийтгчлээ л дээ.
төлөр хуурын тухайд. А Kawaii брэндийн хувьд гэхэлэр 90 жилийн түүхтэй өөрө дэлхийн number 1 брэнд. Одоо хөгжмийн салбар юм бол энэ ELB гэсэн үг. Тэгээд дэлхийн бүх одоо алдартай концертын заалуудад энэ төгөлдрөөр байдаг. Бүх алдартай домок төгөлдр хуурч нар энэ төгөлдрөөр тоглосон байдаг. Тэгээд энэ төгөлдр хуур маань Монголд ирснээрээ бас манай цусан дорж ийсэн маш ач холбогдолтой. Мэргэжлийн төгөлдр хуурч нар өнөөдөр энэ өндөр түвшний хөгжмөөр тоглосноро тэдний мэдрэмж нь илүү их гарч ирлээ. Тэгээд үзэгчд дээрээс нь бас энэ гайхалтай хөгжмөөр илэрхийлж байгаа тэр төгөлдр хуурчдын тэр мэдрэмжийг олж сонсох ийм гайхалтай бас боломж нь бий болно. А нөгөө талаас нь нийтэд зориулсан энэ бүтээгдэхүүн ингэж гарч ирэхлээрээ энэ хэрэглэгч чинь энэ тансаг зэрэглийн мэргэжлийн өндөр түвшний бүтээгдэхүүнийг худалдан авч бас оюуныхаа таашаалыг бий болгох тийм боломж нь бас бий болж байгаа гэсэн үг. А яг энэ corporate hotel and convention center-д байрлаж байгаа энэ төгөлдр хуурын бас онцлог нэг сонь түүхтэй. Энэ төгөлдр хуур ихэд Kawaii компани үйлдвэрүүд ихэд Лондон Арена театр руу одоо явхаар бэлтгэжсэн төгөлдр хуур байхгүй. Тэгээд corporate-ийн захирал Гам бол захирал өөрөө маш их одоо зоригтойгоор энэ төгөлдр хуур заавал Монголд авчирья. Яагаад дэлхийн том театрт байдаг энэ явах гэж байгаа зал бид нар авчлахгүй юм бэ? Тэгээд бид нэ Kawaii Монголоос нэг Kawaii Japan руу бид нэ маш олон удаа хүсэл тавьчиж энэ төгөлдр хуурыг Монголд авчирсан түүхтэй. Тэгэхээр одоо манай Монголын том төгөлдр хуурч нар одоо энэ гайхалтай төгөлдр хуур тоглохын болцоо бас бий болсон гэсэн. Тэгэхээр бас төгөлдр хуурчийн хадалаар манай үзэгчдэд бас мэдээлэл өгвөл зохистой болов уу гэж бодож байна тий. Эхгүй алдартай төгөлдр хуурчийн маань ерөн амжилт бүтээлүүдийн талаар тий гаргасан алдартай ямар бүтээлүүд байдг юм бол. За төгөлдр хуурч маань Орос гаралтай. Орос болон одоо Европт сүүлийн үед бол дэлхийн хэмжээний олон одоо уралдаануудад маш одоо гран фри болон дээгүр амжилтуудыг үзүүлж байгаа. Одоо нэрд гарч байгаа. Дэлхийн хэмжээнд нэрд гарч явж юм төгөлдр хуурч байгаа. Тэгээд ер нь бол нөгөө хоч нь болохоор хар гаргийн хүн гэдэг хочтой. Тэгээд яг тийм тоглооч байгаа хувьд бол тийм яг ингээд тоглох агшиндаа бол тэр төгөлдр хууртайгаа нэгдмэл болцсон юм шиг тийм одоо их гайхалтай тоглодог. Тэгээд Монголд нөгөө кава нээлттэй үеэр урилгаар тоглож байгаа ч гэсэн Монголын судлаачид хөгжимчид бас маш их өндрөөр үнэлж ямар гайхалтай тоглолт юм бай гэж үнэлж ирсэн. Тэгээд Газанов энэ удаа болохоор Рус Кавертет бас Оросын бас Кавертетийн бас нэлээд алдартай хамтлагтай хамт ирж байгаа. Аа Монголд ирээдүүл нөхдөд болохоор Битхоун за тэгээд Оросын одоо Рахманинов гэдэг Оросын бас алдарт одоо аж зохиогч мөн одоо Германы хүчмэн зохиогчийн гэх мэтлэн ингээд нэлээд тийм сонгомл бүтээлүүдийг тоглохоор ингэж төлөвлөгдсөн байж байгаа. Тэгэхээр ер нь яг хөө дэлхийн хэмжээний тоглоочд Монголд ирээд мөн одоо дэлхий дээр нэх тоглогдод байдгүй тэр олон концерт тоглогдоод байдгүй тийм ховорхон бүтээлүүдийг л амжилт тоглуулж Монголын одоо үзэгч сонгодог урлагийн сонирхдаг элитүүдийн мөн одоо урлагийн сонирхогчдын сонрыг одоо мэлэн гэсэн үг л дээ. Тэгэхээр ер нь түрүү бас сонсож байгаад Кавафэрэндийн нээлтэнд ирээд тоглоход бас бүрийн хэмжээний тоглолт зохион байгуулач гэсэн бас хүсэлт маш их ирсэн гэдэг чинь. Тэгэхээр манай монголчууд ер нь төгөлдөр хуур ялангуяа юм сонгодог урлаг ер нь сонирхох нь хэр байгаа юм бол сүүлийн жилүүдэд энэ хандлагаар маш их бий болсон. Нэг хэсэг чинь манай хан чинь бол одоо манай хүүхдүүд авиас хүмчин богино хууруудаа амжин эсвэл одоо сонсгол хүмчин одоо хөгжмөс сурч чадахгүй байгаа гэсэн ойлголт байсан. Гэтэл энэ өөрө урлагийн боловсрол гэдэг чинь өөрө хүн болгонд одоо систем дээр олд суур багаас нь олох хэрэгтэй зүйлийн нэг л дээ. Тэгэхээр эдийн засаг таны хүүхд эдийн засагч болсон ч вэ, ирээдүйн хуульч имж болсон ч вэ, урлагийн боловсролыг заавал эзэмших ёстой. Тэгжээж энэ хувь хүнийхээ өөрөө бие төлөвшөнд бий болж идэг, аливаа юмс үүсгэлтэй хайрцах нь харилцаан сайжирч идэг. Ядчихсан сэтгэл санаа нь өөрөө эерэг болно, альбе зүйлд хандах хандлага нь өөрөө өөр болно тийм. Иймэрхүү ойлголт байдаг. Тэгэхээр ингээл тийм л дээ. Ер нь бол урлагаар дамжуулж тийм ээ ирээдүйн Монголын одоо ирээдүйн хойч үеийг төлөв. Одоо нэг хэсэг бол одоо юу ч гэдэг юм дээ манай бизнес эрхлэгч одоо морьч гэдэг юм уу бүх ч гэдэг юм уу ингээд хөрөнгө оруулаад дэмжиж явахаас гадна дээр нь нэмээд бас одоо сонгодог урлагийг маш их сонирхож үүнийг хөгжүүлэх хэрэгтэй юм байна гэдгийг ойлгож одоо ингэж ухамсарлаж эхэлж байна л да. Тэгэхээр одоо яг тэр цаг үеийн Монголд юу нэрж ийн гэж хэлж болно. Аа сонгодог урлагийн одоо хүүхд залуучууд маш ихээр суралцж байна. Тим сургалтын төвүүд олноороо нэгдэж байна. Дэлхийн хэмжээний концерт тоглолтууд тоглоочд Монголд одоо ирдэг болж байна. Энэ бүхэн бол өөрөө Монголын урлагт гарч байгаа цоо шинэ үзэгдэл, цоо шинэ юм уу
хэлж ийн гэж хэлж байна. Зөвхөн одоо Монголын урлагийнхан энэ жижигхэн ийм тойрог дотроо байх биш. Эндээс одоо тэлэх, гарах, өшөө бүр дэлхийн хэмжээнд ингээд гарах бүрэн тийм одоо боломжууд, нөөцүүд байгаа юм байна гэдгийг өөрөө продюсер руу, төрөнг оруулагч руу мэдэрч эхэлж байна л да. Энд чи өөрөө бол үндэсний асар том капитал л да. Нэг авьяаслаг хүн гэдэг бол нэг уул уурхаан ордноос илүү их тэр хүнээс асар их тийм капиталыг, баялагийг бүтээх боломжтой. Тэгэхээр энэ нэг хүн баялаг гэдэг одоо их ярддаг болж шээ, хүн баялаг. Хүнээ яаж тэр тайланд одоо хүний дотор байгаа авьяас чадвар, нөөцийг яаж гаргаж ирэх вэ, тий? Тийм болохоор үүнийг яаж гаргаж ирэх вэ гэхээр мэдээж баг зэвсгэн сайн байх хэрэгтэй, орчин бүрдсэн байх хэрэгтэй. Тэр хүний авьяасыг одоо өнгөлд зүлгэх тийм орчин стандарт байхгүй бол яг мэдээж нөгөө 90-аад оны үеийн хамгийн авьяаслаг хүмүүс гудамжинд гараад архинд ороод тий нийгмийн хамгийн одоо хог шавхруу болдог. А гэтэл тэр үнийг зөв зүлгээд авьяас чадрын зөв нийгэмд харуулад тордоод өгөх юм бол тэр бол дэлхийн хүн болох боломжтой. Тэгэхээр бидний одоо Кава Монголд компани зорилгоч гэсэн яг тийм байгаа. Дэлхийн сургалтын стандартыг Монголд яагаад нэвтрүүлж болохгүй гэж, Монгол хүүхдүүд яагаад дэлхийн стандартны төгөлдөр хооронд яагаад тоглож болохгүй гэж гэдэг асуултыг бид нар тавих хэрэгтэй байна л да. Тэгэхээр энэ үднээсээ бол одоо Монгол хүний тэр суур потенциал, чадвар, Монгол хүн нөгөө одоо талент одоо IQ өндөртэй гэж хэлдэг боловч түүний нөгөө өнгөл зүлгэж арчид тордох яг стандартны тийм орчин нөхцөлийг бүрдүүлж өгчээж илүү их одоо яг дэлхийн хэмжээнд тоглох тийм бүрэн боломж гарч ирэх юм аа. Яг энэ үднээсээ л одоо энэ Кава брэнд болон энэ тоглолтыг одоо бид нар зохион байгуулж байгаа. Тийм яг үнэ бас тас хилчтэй орчин нь бас ингээд таны төхөөрөмж нутагтаад байдаг болохоор удам нь гардаг. Бас нэг жишээ нь гадаадад ингээд бас гараад тоглоод явчих бас жишээ байдаг шээ. Тэгэхээр тана юуны хувьд гэх юм бол сургалтаа ерөн хэрхэн яаж зохион байгуулдаг юм бэ те? Яг энэ мэрэгжлийн төгөлдөр хуур дээр өнөөдөр хүүхдүүд суралцах боломж байгаа юм уу? Бага ерхэд өнгөрсөн жил аль биесэр Кавай брэнд нэгснээ давхар нэгдүгээр төгөлдрөөр энэ өндөр зэрэглэлийн төвшний зэвсгэн зэмсгэн орж ирснээс гадна давхар сургалтын стандартууд нь орчихж байна. Бид нэг тэгэхээр нэг төрүн тэгэхээр багш нар болсон хүмүүсийг бэлдэх. Жишээл одоо Японы хүүхдүүдийг одоо урлагийн боловсролд багаас нь яаж сургаж чинь заа харга зүүн орчин ямар байна гих маягаар багш нараа эхлээ бэлдээд тэгээд давхар нь хүүхдүүдэд энэ сургалтыг нь одоо өгч эхэлж чинь гэсэн юм байна. Стандартгаар Газановын тоглолтын бидний онцлогтой бид нэр ихэд ойролцоогоор нэг цаг 45 минутын концерт тасалт үргэлжилнэ. Тэгтэл энэ цаг 45 минутын концертэнд ерөөсөө хэдэн зохиол нь ерөөсөө 3 зохиол бий. Тэгээд нэг зохиол нь ойролцоогоор 20 хэдэн минут, 30 хэдэн минут үргэлжилнэ. Яг нэг хугацаагаар нь бодоод аваад үзсэн чинь тэр зохиолоор нь энэ онцлогоор нь бодсон чинь дэлхийд нь маш ховор тогтцсон зохиолууд. Бид нар яагаад Газановаар дэлхийн чигний ховор сонсогдсон зохиолыг тоглоно гэдэг нь ерөөсөө зохиол нь өөрөө мэрэгжлийн өндөр ур чадвар шаардсан дэлхийн хамгийн авгаа тоглоуч нарын зохиолуудыг сонгон тоглодог ийм л зохиолуудыг бид нар анх удаа Монголын энэ тайзан дээр энэ Монголын Кавай гэдэг төгөлд рүү өндө тоглох гэж байгаа л онцлогтой. Өөр одоо түр бас хэлжсэн Монголын бас соёл урлагийн бас хүмүүс маань оролцсон гэсэн үг талаар тодорхой. Тий. Өөрөө энэ нөгөө Монгол одоо юу талаас бэлгшээллээс бодоод цоо шинээр одоо концертын зал нэгдэж байгаа гэдэг утгаараа анхных нь тоглооч бол Монгол ур мэдээж одоо дэлхийн хэмжээний тоглооч ирж байгаа ч гэсэн монголчууд бид нар бас дэлхийн хэмжээний тоглоочд Монголд байгаа гэдэг үндслээрээ бол бид нар Монголын хэд хэдэн хамтлагуудыг бид нар санал солилцоод мөн хоорондоо судлаад ер нь тоглолтынхаа найруулгад яаж оруулах вэ гэдгийг судалж байна. Эцсийн яг шийдвэл яг аль хамтлагийг яаж тоглуулах вэ гэдэг эцсийн шийдвэл гараагүй байна. А түүний гарахаар бид нар удахгүй олон нийтэд мэдээлнэ. Тэгээд ер нь бол манай Монголын этник одоо хамтлагууд маань саяхан гэхэл грэм төртөл одоо нэр дэвшиж байгаа жишээтэй тийм ээ. Азийн авиаснуудд бол бас ингээ шуугаан тарьж байгаа жишээтэй. За тэгээд тэрнээс өмнөх үеийн одоо тоглоочд гэх юм бол манай бүрт хамтгаас эхлээл одоо Европ даяар Монголын урлаг соёлоос сурчилж авч ирсэн ийм талант залуучууд бол Монголд маш олноороо байна л да. Тийм болохоор бид нар нөгөө энэ тайзны нээлтэндээ зориулаад Монголын уран бүтээлч гэсэн ийм ерөн зарчмыг бол бариад зохион байгуулагчдын зүгээс барьж байгаа да. Дэлхийн стандартын заалан дээр Монгол хөгжимчд гараад дэлхийн бас авгаа хөгжимчдтэй нэг мөр зэрэгцээ тоглоо соёлж бид нар хүсэж байгаа. Тэгэхээр тэдний тэгэд үзэгчид тэгэд нэгдүгээрт маш их оюуны том таашаал авна. Нөгөө талаас хөгжимчд маань өөртөө бас асар том дурслагыг олж авах тийм сайхан боломжтой байна.
Тэгэхээр үзэгчд маань өөр бас ямар боломж байгаа вэ? Жишээлбэл манайд бас нэлээдгүй тийм хүмүүс байх гэж бодож байна л да. Төгөлрөөр сонирхдаг хүмүүс, магадгүй Казановтой би уулзах юмсан гэсэн тийм хүсэлтэй хүмүүс ч бас. Оо, энэ ч тест сайхан асуулт. Байгаа илгүй тийм. Бид нэг тоглолтынхаа дараа тэр тоглолт нэрсэн бүх одоо зочдоо одоо үзэгчтэй одоо энэ аваа хөгжимчтэйгээ хамт одоо оройны after party хийх гэж байгаа. Тэгээ тэр after party-нд танилцаад хамт зурга авахуулаад магадгүй бид нэр Казановтоос одоогийн байдлаар ярилцж байгаа. Та нар ингээд яг орой тоглолтын дараа яг ингээд дэрэгдээс нь дахиад ингээд таныг сонсох тийм боломжийг өгөөч ээ. Тэгхтээ ингээд та өөр хон урам мэдээлэлс дээр нь бас ингээд хэрэг болдог бол манай Монголын бас нэг хөгжим зохиолчдын бүтээлээс та тоглооч гэдэг хүсэлтийг бас тавьж байгаа. Тэгээд одоогийн байдлаар бол Казанов альбиасаар бид хариугаа өгөөгүй. Гэхдээ бид нар яаж хийж байгаа тэр after party-н дээр тоглоулахыг бид зорино. Тэгээд тайзан дээрээс нэг хараад давхарас яг хажууд нь сонс зогсож байгаад бас харах нь гайхалтай мөчийг бас үзэгчтэй билэглэе гэсэн бодолтой бас байх. Тэгэхээр бас маш том юм оюуны бас таашаалыг авах боломжтой шүү дээ. Тэгээд тэр үднээс нь бас үзэгчтэд хэлж өгөөл тээ. Та яг энэ хүү тоглолт нэрхэхэр тээ. Ямар юм сэтгэлийн таашаалыг авч болох уу? Ямар сюрпризийг мэдэрч болох уу? Сонгодог урлаг гэдгийг энэ гайхамшигтай ертөнцийн бүр ноён оргил болсон. Одоо авгаа хөгжмийн зохиолчдын бүтээлийг Монголд анх удаа сонсох энэ сонсогчд нь нэгдвэрт болно. Дээр нь дэлхийн ерөнхийдөө хаач очиж сонсох боломжгүй тэр зохиолууд гэсэн үг шүү дээ. Энийг дээр нь дэлхийн стандартын том зааланд ямар ч микрофонгүйгээр